Мэдээ те гэх юм уу? Тэгээ. Юу ямар халуун утас вэ? За, тэгээд миний туршлага өдөр удахгүй болох гэж байна. 10-аас хүрэх чинь. Тэгээд би ер нь birthday vlog хийгээр. Тэхүү яах вэ гэж бодоод байж. Тэгээд гэсэн хүмүүс лайк дараа. Үгүй яах юм бэ гэж байгаа нь. Тэгэл үгүй биш. Бурдалцтай. Юу яагаарай. Орой нэг орой цаахан янзлах харилцаа. За. За, тэгээд тэгэхгүй гэж байгаа хүн. За, би дахиад хэлье зээ. Би Одоо үе юм хоёр чинь чамайг зараад юмаа хийхээ байх юм шиг. Ой, сэрүүхэн биш үү та нааш. Одоо тэгээд үгүй яах юм бэ гэж байгаа нь лайк дараад, харин тэгээрэй гэх юм бол тэгээд юу дарах юм тэгээд коммент бичээрэй. Коммент бичээрэй. За, тэгээд энэ мэдээг дуулгах гэж зүгээр нэг иймэрхүү нэг мини бичлэг хийлээ. За, тэгээд баяртай. Би бас Halloween тэрхийг хийнэ юм уу гэж бодож байгаа. Гэхдээ Halloween-тэй ойрхон болвол тэгэл хийж үзүүлье за. Би гэхдээ шийдвэрийг одоохондоо гаргаагүй байгаа. Ахаа. Тэгээд яг Halloween нөхөнгүүт би ээжээс асуугаад би чихэр ууж болох уу гэж асууж агаад тэгээд нэг асуудал шийдэгдэнэ дээ. За. За, тэгээд тийм энийг л хэлэх гэж ийм нэг 2 минутын бичлэг хийж байгаа шүү. Зүгээр нэг мини влог гэх юм уу? Влог гэж мини видео. За. Баяртай.